2023 оны 10-р сарын 31-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтолцоолын төслийн анхны хилцүүлгийг улсын хурл 2023 оны 11-р сарын 30-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороонд шилжүүлсэн. Төрийн байгуултын байнгын хороо хорооны 2023 оны 12-р сарын 1-ний өдрийн хурлаанаар Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасан журмын дагуу нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хилцүүлгийг явууллаа. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед төслийг гүйцээн боловсруулах чиглэлийг хурлаан даргалагчаас өгсөний дагуу Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-1 заасныг баримтлан дөрвөн санал хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүд үзсэн тул мөн зүйлийн 42-ын 2-3 заасныг баримтлан саналаар санал хураалгуулж хурлаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь дэмжлээ. Нэгдсэн хурлааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга бод зарчмыг алдагдуулахгүйгээр үг хиллэг дис дараалал бүтцийн шинжтэй засвар хийж эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуултын байнгын хорооны танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.